Цагдаагийн бүх пост хэсгүүд сонсоцгоо. Нагсар жалан овогтой баяр магнаа. Жижиг овогтой мөнх сайхныг хоёр оролд орсон тул эрлийн ажиллагаа шуурхай эхлэхийг тушааж байна. Төв рүү яах ёстой мэдэгдэх. Хоёр оролд орсон тул эрлийн ажлыг шуурхай эхлэхийг би тушааж байна. Төв рүү яах ёстой мэдэгдэх. За одоо 50 байж болох байхаа. Гэхдээ юмыг яаж мэдгүй цагдаа нар мөшгөж байгаа шүү. Яах нь байхгүй. Хоёлаа буцаад яваад очих уу? Буцаад очивол хоёлаа ялаа нэмүүлнэ шүү дээ. Би ер нь чамайг дагаж явсаар онсон зүйл ерөөсөө харсангүй. Дандаа алдаа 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 ав алдаа. Хэн намайг даг гэдэг байгаа юм бэ? Чи 8 настай байхдаа найз нөхөд бол үрдих гээд цусан тангараг өгнө гээд хутга өгөөд хуруугаа өсөх гэвэдэ. Би шаарчаад эсгчээ эрг харсан чи эсхийг байсан чи. Тэгэлгүй тэр чи өвдөн шүү дээ. Чи намайг эсгэхээс өмнө хэлж болоогүй. Яг хэлэх гэсэн чи эсгсэн юм чи би яах юм? Чи ер нь хөгөн шүү дээ. Тэ тэр чулуугаар байлгаа хавцалд намайг ганцаар ингэ хаяа явуулдیں۔ Тэгэлгүй тэгэж үдээд үжсэн юм чи би. За гүйцээ. 33-ныхаа мөчтөг дээр ойлголоо. Баяртай баяр магнаа. Мөнх сайхан. Үрд хагцъя да анд минь. Энэ харанхуйд би ганцаар хайж хүлээ. Тэгвэл зүг байж байгаа ч анд минь. Ингээд салж болдгоо байхгүй. Хүн цагдаа нар байж магадгүй шүү. Нуугдараа. Хүн байна уу таньнэ? Энэ одоо нар гараад байна уу, сар гараад байна уу? Би одоо хаана яваад байна вэ? Хүш ашгүй дээ. Энэ сэлэнгийн янз бүр туслан хаа байдаг юм бол? Юу яриад байгаа юм бэ? Хамт өрөөд явж иж хүн айлгадах юм. Нэрээ тийштэй. Ойд удаан төрөхөөр бүр орон гарan болох юм аа. Одоо яах вэ? Юу н та хоёрын тэр тусланд багшлах таны пав багш болох ч өнгөрлөө одоо яах вэ? Харин яах вэ? Одоо тэгэд хаашаа явах юм бэ? ертөнцийн зүгээрээ ийшээ явах юм уу? Альсвал орчлонгийнхаа зүгээр ийшээ явах юм уу? Юу яах вэ баялаа? Орчлонгийнхаа зүгээр явчих уу? За тэгвэл ийшээ явах юм бэ. За тэгье. Хөөрхөн амт төөрөө явж байгаа юм. Хоёулаа замын цагаад хөө. Чимээгүй ээ. Энэ хоёр орчлонгийнхаа зүгээр явчих уу? Ертөнцийнхаа зүгээр явчих уу? Юу гэсэн үг энэ чинь нэг зүйл биш юм уу? Тингээ өөр байлгүй яа. Нэг нь оогоор эхлээд нэг нь яагаар эхэлж байгаа юм зү. Юу яриад байгаа юм бэ? Тоглосон юм аа тоглосон. Энэ хоёр чинь тэнэг хоёр хүн байна. Сайн хэлж яваарай. Пав багш гэсэн шүү. Яаж вэ? Би бүгдийг мэдэж байна. Магнэ. Уг намайг дагаад. Магнэ. За янз туслангийн сүүлчийн 7 дугаар ээлж өгтө сэрээрээ сэрээрээ өглөө болсон байна. Сэрээрээ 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 босооч яхад байгаа та нар ууш. Йоо, юунд ашиглах юм бэ? Ямар ядаргаатай юм. Хөөе, эн чи хүүхдийн пианрын туслан ойлгож гин үү? Альва юм цаг нартай байх хэрэгтэй. Та нар өглөө 8 цаг тосоод 8:30 шугам жигсаалтай мэдэж гин үү? Ой, бид нар унтаж амардсан байгаа юм шүү дээ. Өглөө босоод дахиад шиг донготоод байх ядаргаатай юм. Чи одоо яасан тор тор содоос хүүхдөө чи. Тор тор хийгээд юм уус долоогоод байгаа шүү заяа. Юу долоогоод байгаа юм чи? Идэх юм хэ. Яана энэ үгэнд ордог хэдэн хүүхдүүдийг би одоо яана. Хүүшээ та нар одоо тэр туслангийнхаа ижил хувцсыг өмсөлтөө яатсан юм бэ? Ой, орчин үеийн хувцастайгаа гоё байгаа шүү дээ. Нарал өнгөлөг өөтэй. Ямар хайшин хүүхдүүд. За хүүхдүүдээ. Манай бүлгийн нэр юу вэ? Заас. Заас биш шүү дээ хүүхдүүдээ. Манай бүлгийн нэр Цэнхэр Бүч. Манай бүлгийн үрээ Заас. Заас. Хошоо захид өгш ирж байна. You can't touch this. You can't touch this. За. Сайн байцгаана уу хүүхдүүд ээ? Заас. Аа. Нэг сонин гүйлгүүлэх шиг юм чи яах вэ? За тэгэхээр энэ туслан бол хүүхдийн янзаг гэдэг туслан болохоос биш хүүхнүүд залуучуудын буг гэдэг амралтын газар биш ээ. Компаниудаа. Найзуудаа. Үе тэнгийнхээ өвгчүүл ибгчүүлээ. Та нарыг би насаа дарж ирсний чинь мэдж байгаа шүү дээ. Хүүхдийн туслангийн бочог хулгай хийж ирсэн дураагүй та. Чи одоо нэг анхтар хараадах юм баг. Чи одоо хэдтэй? 18-тай. 18-тай хүүхэд ийм байдгүй юм заяа. За чи хэдтэй? А би бол 25-тай шүү дээ өгшөө. Сайн байна. Энэ хүүхэд үннээ хэлж. Ёстой сайн хүүхэд. Энэ болж шүү дээ. Үгүй захирал багшаа. Би хүүхэд биш. Хүүхдүүдийн багш нь. Аа, нэр тий. Манай зуслангийн пүүдлэг өлөг. За тэгэхээр энэ зуслан дээр нэг хөөрхөн сайхан хүүхдүүдийн цолигун инээж сонсомоор байна л да. Аа та нар нэг инээдэ. Аа, малиартцсан варта. Амьдралд болонготцсон хоол байна. Та нар өглөө тэр үжимний шүүсэн дээр бити дороож асгаад байгаа чи. Тэр чинь эсээд бараа шиг болчиход ах юм. Тэрнийхэн шахгурыг би ууд согтоод ах юм. Хүй бараа шиг байсан юм уу? Би өчтөр орой 3 аягийг уусан байхгүй юу? Дааж өглөө босоод толгой өвдөж би шартаад байгаа юм байна те. Гүлэг ирж аргагүй шүү дээ чи. Баярлалаа биш. За, та нар ба штэ. Сайхан цангинтл инээмэр санагддаг үе байдаг уу? Тийм штэ багшаа байдаг байхгүй юу? Хаяа бүр тачигтл инээмэр санагдаад байдаг штэ. Наадах чи архиных. Та нар ингээл дотор чин бачуураал ингээл хашгирмаар үе байдаг уу? Байдаг байдаг. Тэр чинь жинхэнэ байдаг шүү. Наа чи жинхэнэ тасарцных шүү. За тэгэхээр хүүхдүүдээ. Улаанбаатар хотоос урилгаар хоёр багш ирж байгаа. Ээ азны юм. За тэгэхээр тэр хоёр багшийг нэг багш хүн шиг ирж ийн гэж одоо хүлээгээд авчаарай. Аа энэ нэг пүүдлэг өлөг шигийн болгон хайчив. Тэд нар чинь хотоос урилгаар ирж байгаа туршлагатай багш нар. Хөөе. Хүчээ чи над хувц хундраа солиход яасан юм бэ? За тэр яах вэ? Нөгөө яриад байсан хоёр багш чи ирсэн. Энийг бүр хайгаад яваад байх шиг байна үгүй? Авид ирэхгүй. Би юу? Тийм ээ. За За. Нэг нэг цагаад зогс. Баятар. Жигд хувцсан хувцаа өмсөхөд өмсүүлэх яа. Өгөнд орохгүй байна өө. За. За сайн байна уу? За сайн байна уу? За. Сайн байна уу? Сайн сайн байна уу? Би энэ зуслангийн захирал багш нь байна. Оо за. Эхнэр нь байна. Аа за за. Танилцъя. Аха. Би нөгөө урилгаар багшлах багш. Апу багш мөнгөсөх. Ямар багш аа? Юу гинэ? Опа билүү? Пао. О тий пао. Тоглоомтой нөхөр. Харин тийм байна. Нөгөө сарнай багш байж. Сарнай. Touch this. You can't touch this. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн сарнай. За сайн байна уу? Сайн байна уу сарнай? Аа за. Би энэ зуслангийн захирал багш нь байна. Захирал нь. Аа. Яна би түлээчнэ гэж бодлоо ш. Энэс чи болж байгаа шүү. За энэ та хоёртай ажиллах хүүхдүүд. Аха. Хүүхдүүдээ. Гिचл бодоод байгаа шүү дээ. Сонио хүмүүс шиг хүүхдүүд байдаг гэж байна. За асуудал гарвал надтай жижигтэй Айгуу. уулзаа. Аа нэг юм мартчих. Үжимний шүүс ууж болохгүй юу? Юу яриад байгаа юм бэ? Тэр чи бараа шиг болцсон Юу байх. яриад юм бэ? Захирал хүн байж. Явж насаас байна. You can't touch this. За сайн байцгаана уу хүүхдүүдээ? Сайн та сайн явж ирвүү багшаа. Би энэ хүүхдүүдтэй мэндэлж байна. Харин хүүхдүүд намайг ийм болгоцсон. Та хоёроос яг над чиг болно. За. Ингээд өнөөдөр үзэхдээ хоёр багш нь та нарт багшлах болно хүүхдүүдээ. Оо яасан гүр. Ингээд өнөөдөр эхлээд хоёр багш нь багшлах гэнэ юу? Өглөө бүгд 6 цагт босоод 6:30-д гимнастиктай. Ой андуураад байна хөөе. Бид нар өглөө 6 цаг гээд унцтын заа нэг 12 гис хэрэгээрээ за. Хүүхдүүд шиг нэг уулзаадгүй. Хөө за тэгье хөөе. Уулзыг нь үе. Бэж яха болгоно. My, my, my. Өглөө хэдэн цагт босох вэ? 6 цаг. Хүүхэд ийм дээр хөөргөн шүү дээ. За тэгэхэд бүгдээрээ 9 цагт хоолнд ороод 9 цаг 30 минутанд бүгд шугамч гсалтай заа юу? Юу яриад байгаа юм бэ? Бид нар чинь өдрийн 1 цагт хоолоо иддэг байхгүй юу? Аваад гар та. Хүүхдүүд чинь нэг уулзгаас та. You can't touch this. Break it down. За өглөөний цай хэдэн цагт уух вэ? 9:30. Яаж вэ? Тэгэхээр ийм байна. За бүгдээрээ ойлгоцгоосон уу? Ойлгоогүй. Ойлгоогүй? Тий. Та нар нааширлаа. Яагаад юм бэ? Үгүй энэ чинь хүүхдүүд шүү дээ. Зүгээр зүгээр хүүхдэж бас хай хатуугаар хэрэгтэй байдэн шүү дээ бид үү? Мөнх сайхан багшаа. Наашир бүчирдэггүй. Can't touch this. Багшаатаа үнчгэлээ багшаа. Багш нь халагдчихсан шүү дээ. Яах гэдэг юм бэ? Зүрх хөргөд байгаа. Бацаанууд чи. Хүүхэд хүүхдэр байсан дээр үүдэн шүү. 50 багараа. Яа юм. Ой. хоёр юу хийж чинь? Энэ багш игдүүтэй. Төрүүнээс ч нэг л игдүүтэй харагдаад байгаа юм да. Хөөхөн бас мариад игдүүтэй харагдаад хад хад хад. Ой та яагаад энэ? Биш өөрөө ихэд найз залуутай юу? Юу гэж? Би ганц биеэрээ байгаа л да. Хоёулаа нийлж хоёр биеэрээ болох оо. Ёстой буруу юм ярьж байна даа гэв. Чи юу гээд байгаа юм бэ? Я. Тоглох юм аа. Чи жоохон үгэн бодож мөрөн шүү маллам минь аа. Энэ одоо юу вэ? Нөгөө хоёр багш яагаа бол Тэр хоёр ирэхгүй. Би машинд нь таргуны мах хийгээ явуулсан. Тэгээ сэлэнгийн цагтаар устаад хүмүүс 20 таан хийж бариад аваарай гэж хэлсэн. Оюула энэ жаргана. Жигсаад. Арван хоногийн дараа Гал гал нүдэ гал ас ас бадран ас галын дөө дөө. Гал гал нүдэ гал ас ас бадран ас бидний хүсэл дээшээ. За сайн байна. Орой галын надан дээр захирал багш үг хэл дуусаад энэ дууга дуулна мэд үү? За. Дараад нь бүлгийнхаа урайг. Манай бүлгийн ураа Хүүхдүүд энэ дээрээ хөөрхөн. Цааж. Малгайгаа зөв харуулж өмсөж. За багш. Багш нь муу ёр гэж хэлсэн шүү дээ. Цаг хугацаа гэж амарх юм. Нэг л мэтгэд 14 хонцсон байж шүү дээ. Хэдэн хүүхдтэйгээ бүр дасцсан байх шүү. Хэдэд юхгүй. Та хэдийг маргааш ээлж бугаа явчих нэхэр бүр дотор юг болоод байх. Харин тийм. За тэгээд хотороод хоёр багшигаа мартчих да. Юу гэж тэ багшаа? Улс ширмсөр ярина шүү. За. Дугаараа өгөөрэй багшаа. За. Энэ багш нууцсгүй шүү. Одоо Сартаа нэг удаа дуудулж ярьдیں۔ Ой ой ой. Сарна багшаа. Би танаас нэг юм асуучих уу? Аха. Та анхныхан хайртайгаа учирч ирсэн үү? Аа. Аа. Ястаа гоё яасан. Одоо гоё юм шүү. Учирсан. Учирсан багш нь учирсан. Учрах учрах тан урвалд орж учирсан. Учрал гэдэг оо нэг шүлэг шууд зохиох гэсэн чи марчлаа багш. Багш нь анх ариун цэцэг гэдэг охинд оруулж байлаа. Чиний нөгөө ариун цэцэг. Ямар сайхан багш анхны хайр ариун цэцэг нөгөө миний ариун цэцэг. Аа. Багш нь бол Монголд оюутан байгаагүй. Гадаадд оюутан байлаа. Юу гинэ? Гадаадд оюутан байлаа. Чи юу? Тийм би. Аа. Дэлхийн газар газраас оюутнууд бид нар гадаад оюутны байранд байдаг байлаа. Аха. Одоо та нар бол одоо ингээ багшигаа сарнаа гэж дуудаж чинь те. Тэнд чинь болохоор багшийг Роза гэж дууддаг байлаа. Тэгэхэд багш нь нэг залууд дурлсан юм. Тэр ч надад хайртай. Манай дүрслэгийн ангийн Джек гэж залуу. Бид хоёр өдөр болгон хамтдаа. Нэг өдөр бид хоёр бүр амралтаараа маш том далаад аялсан. Маш том хөлөг онгоцсон. Ямар гоё байсан гэж. Джек минь байсгээд байгалийн үзэсгэлэнт газрыг зурна. Заримдаа намайг диван дээр нүцгэн гівтүүл чайл зурна. Энэ үйл явдлыг хаана үзлээ? Аа? Хаана үзлээ би? Үзег байхаж л сонсч байсан байх. Бид тэр ямар гоё байсан гэж гай болж надад бас нэг залуу дурлалаа. Манай менежментийн ангийн Мигэл ангил гэж залуу. Джек Мигэл аа? Тэр Мигэл ангили чи хуучин найз өсгүйгийнхэн эмээ нэг ийм хүн байсан уу? Тийм баха тийм баха чи мэдэхгүй би ярьж ирсэн тийм. Тэгэл Джек Мигэл ангил хоёр нэгнийгээ үзэхгүй. Багш нь Джектэй хайртай. Багш нь нэг мөчийг хизээч мартадаггүй. Тэр хөлөг онгоцон дээр нэг ийм машин байдаг байл. Тэр лүү Джектэйгээ орсон мөч хизээч мартагддаггүй юм. Джек маань намайг хөтлөл тэр машин руу орсон. Бид хоёрын амьсгаанд машины цонх битүү цан. Багш нь өөрийн мэдлгүй гараараа цан арчсан юм да. Аа, юу байж байгаач. Яг энийг мэгээд ингэж харчлаа. Тэр хоёрын хооронд тэр үл зодон. Багш нь бүр сүүлдээ залхаад далаараа үсэрсэн. Сэлэлээсэн, сэлэлээсэн, сэлэлээсэн. Нэг л мэдэхэд Монгол гэртээ ирсэн ээжтэйгээ хоёулахнаа байж байлаа. Би юу л явж байна. Тэгээд байж нэг өдөр манай харгийг маш чангаар нүдлээ. Бүр амар чангаар нүдлээ. Би айхад Очоод хэн бэ гэдээ асуудал Исмаил ах нь байна гэж тэглээ. Дугуй байж байгаа ч. Хаалга онгол. Исмаил ах гутах бариад ороод ирлээ. Манай аавын дүүлтэй хэн Исмаил. Тэгээд ээж рүү минь гутах дадаа. Би яана авраарай туслаарай гэж азар манай хажууд тайгийн терминатор ах ороод ирлээ. Ингээд багш сэрцэн штэ гоё зүйл байна хүүхдүүд. Багшаа. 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 Би галын наадмынхаа модыг бэлтжлээ. Бүх юм бэлэн. Миний хүүхдүүд очиод туслаад. За. За. Арай галын наадмаа гоё хийн шүү. За, шоор гурд ирээрээ. Ороодлоо багшаа. Би танаас нэг юм асуух гэсэн. Зүгээр сарнаа багшаа л. Аа, за багш. Яс миний хөө. Би нөгөө бүлгийнхаа чулуун цэцэгт нэг захиа өгсөн чинь надад хариугаа өгдгөө. Тэгээд яах вэ гээл. Ер нь чулуун цэцэг тийм наборн дуртай охин шиг санагдана лээ. Тэгэхээр миний хөө тийм амттай юм өгөөд тэгээд зүрхнийх нь нарийн утсан дан гэж хөндөд. Аа за. Багшаа тэр нарийн утсан яг хаана? Хэмэд тэр утсаа өөрөө олохгүй юу? Юу гэж асуугаад юу гэж хариулчих вэ? Чи сая Титаникаар эхлээд мандахаар дууссан уу? Тэгээд яхав? Мэдрэл юм шиг мэдсээр ээж аа ингээд босоод ирэх юм. Тэгэхгүй яа тий дундуур мэгэл ингээд ороод ирж байгаа юм шиг. Би зохиож явж тэнгээ. Мэдсээр ээж хүнийг яах юм аа ингээд. Йоо. Энэ эмэгтэй амьдралаас нэрэн залхаж чинь. Них гоё ир хүн шиг айраг уугаа мах хөшөглөөд идэх хийсэн. Чамд наа чарин зөхиод байгаа юм шүү. Дугуугаар. Тэгтэл анх шоронгоос хэрэггүй оргосон тий. Тэгээгүүр хэдэн хоног ч гэсэн гасагдчихгүй юу? Хоёулах юм шүү. Аа тийш нэр өөр ирэхгүй юм өчөөд байна. Би яах юм бэ? Багшаа багшаа орж болох уу? Байж байгаа би өсөө байж байгаа. Одоогүй багш нь өсөө өмсөж. Юу батараад байгаа юм чи чи? Биш ээ өсөө самж. Орж болох уу багшаа? Аха. За ороо. Сарна багшаа. Би танд хайртай. Багшаа. Та миний сэтгэлийн захиаг хүлээн авна уу? Миний хөө алтра миний хөө болтгүй юм аа. Багшаа. Би урд нь хүүхдүүдийг дандаа дээрлэж доддог байсан. Би тантай уулзсанаас хойш би хүнийг хайрладаг боллоо багшаа. Би тантай хайртай багшаа. Гой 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 гой. Болтгүй юм аа миний хөө. Чи залуу хүн. Чамд үе чинь сайхан октод олдно. Чи багшгийн гогшин авгахаар яах гэсэн миний хөө. Зүгээр л хайр дурлал ялгаа байхгүй. Тийштэй багшаа хамаагүй багшаа. Болтгүй юм. Багшигаа дээвэрч яваад үсэрээ гоё. На багш нь таварчих. Тэгээд ч багш нь жирэмсэн. Багш нь бие давхар болцсон байгаа. Мөг сайхан багш чи хөөхөд. Сэрэг довтлох амжилттай боллоо. Нэр юм уу мөг сайхан багшаа? Тамил гадагч л үдчих шүү дээ. Юу гэж иймэр тоглож явах вэ миний хөө? Али ханы үнсэн. Заваарад чи. Чи яхан намайг заван гэж. Чи амт суусан ихнэрэн заван гэж юм уу? Би чамд ямар юм хийсэн? Энийг энэ чарь явж өгч байна. Наа чи хүүхэд байна шүү дээ. Чи насны хүрсэн хүүхэд байна юу? Чи хэлэлдэ болохгүй. Болоо багшаа би Би ямар юм хийсэн бол чи намайг үнсдэг. За үнсээ үнсээ. Би юм яа. You can't touch this. Ээ миний мо заваа хань. Ямар гоё юм бэ? Миний хайртай хоёр багш би биедээ хайртай байсан юм уу багшаа? Амжилт хүсье багшаа. Яач вэ? Тэнэгтүүл тэнэгтэй шүү. Тэр хүн нэрээ байх шүү. You can't touch this. За сайн байцгаана уу? Сайн уу? Дэлгэрийн сайхан цагаал. Үгүй. Үгүй чи төрөл ярилцсан юм шиг болцсон байх чинь. Танд ямар гоё зогч ийн гэж. Одоо л та дэлгэр сайхан нэрэндээ ирсэн бэ. Анх битээ ирж ирэхэд та чинь баг дэлбэр сайхан байсан. Үнэхээр гоё зогч ийн танд. Та хоёроос л үлгэр дуурайлал авлаа шүү дээ. Та хоёртаа их баярлалаа. За баярлалаа. 10 хэдэн жил ёс журманд нь оруулж чадаагүй тусланг маань 10 хэдхэн хоногт ёс журманд нь орууллаа. Та хоёр бол үнэхээр сурган хүмүүжүүлэгчд юм. Тэгээд манай гэр бүл та хоёрт зориулж нэг жаахан гарын бэлэг бэлдсэн юм аа. Би мөнгө сайхан багш зориулж энэ бэлгийг авсан юм. Өө гэлээлээ. Ади юу юм? Аа, цаг биш шүү дээ. Мандагч. За сарнай багшийн бэлгийг миний хань өөрөө Яагаад байгаа? Тэгээд ч би жирэмсэн. Ядаргаа бай яд. Тийм үү? Аа. Тэгээ миний охин нөхөр нь хаана байгаа юм? Та зүгээр ойлгоорой. За. Намайг уучлаар. За. Дэлгэр сайхан захирал. Арайчтай. Өгөр толгой би чамаа арайч. Худлаа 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 тоглосон юм аа. Юу гэдгийг буяндан бузар хийж идэм бэ? Тийм байлгүй тийм. Манай мөнгө сайхан. Тийм үү? Ихнэр нөхрүүд байсан юм уу? Ехөө гэдэг наасан өөх юм би. Залим баяр хүргэе юм чи. Баярлалаа тах байхгүй. Өгж байгаа юм чи. Сайхан мэдээ. Яасан? Мэдгүй нэр амар гатгсансан. Яг уу их ч нэмж дуудах уу? Зүгээр. Яв яа имлэг яв яа. Энэ хордлого өгч байгаа юм шиг байна мэдгүй би. Энийг юм чи харин заваарч өгчээд байна. Яв их ч нэмж түргээд өгнө. Зүгээр зүгээр. Яв яв. Аав нь ярихаар зүгээр болчт юм аа. Яа. Яа. You can't touch this. Яа. Гү чи чи юундаа энийг гэдэг юм бэ? Очоо яриач. Юугаа ярих? Юу юугаа ярих юм? Юу ч хамаагүй яриач. Яа. Бүгд болохоо байлаа чи очоод яриач. Яг хүүхэд вэ чи? Аавын хүн хаана вэ? Аа, нөө нөө. Яа яа яа. Аач муугаагүй. Тийм байна. Ади гэрсэн дээр үсэж. Заваарч чи. Энэ чи заваараад ах юу байгаа? Болохгүй. Юу болохгүй гэж үнс би харж бай. Үнсээ. Яах юм бэ заваана? Яагаад идэв нэ? Зүгээр зүгээр та гарч. Яхар энэ заван бид би ойлгохгүй. Тийштэй энэ чи яасан гэж би үнсээч чи. Ямар муухай үг Дараа нь байсан. үнсье дараа нь. Та явчих явчих. Зүгээр болчлоо. Үгүй тийм үү? Юу юм зүгээр болчлоо. Ямар сонио хүүхд вэ тий? За за мөвгөндөө очиж хэлээ. Хүүшээ. Залуу хүмүүс байна да энэ чи сайхан басаа тэрэлдээд үлдсэн шүү дээ. Хүй тэгэл та. Э ястаа нэг дуртай хин шүү дээ. Дараа болъё. Үнсээ. Намайг яхар үнсдгүй. Би ямар гимээ болоо. Чи үнсээч. Чи намайг яхар үнсдгүй. Чи яадаг вэ? Худлаач. Шүн дээр нүс. Аа миний муухан. Ай ай ай. Яасан? Муу ягч яа. Зүгээр үү? Зүгээр зүгээр яа. За за мөвгөндөө очиж хэлье энэ чи яасан сайхан хосууд вэ? Өвгөө. Юм яга хатчих юм бэ? Яа дээ нэг нэг. Хоёр агшаа орох уу? Ор ор. Оо, хоёр агшаа. Манай аав гадаа ирчихсэн та хоёртой уулзаж барьснаа илэрхийлнэ гинэ. Орол орол. За. Тэнэгтүү тэнэгтүү. Аав ороод ир. Break it down. Яасан бэ хоёр агшаа? Босооч. За аваа, танилц. Манай мөнх сайхан багш, манай сарнаа багш. Сарнай. Аха. Манай хоёр багш нэрээ хүүхэдтэй болсон шүү дээ. Одоо манай сарнаа багш жирэмсэн байгаа тий. Жирэмсэн юм уу? Аха. Нөхрний. Хэдэн сартай? Наа сараа төгсчихгүйсэн та. Миний охин гарч би хоёр багштай уулзсан. За. Нуугдаж оргилох газар их зөв болсон биш үү таяа. Бацагч. Танаас ганц юм гоё. Энэ хүүхдүүд яаж бит хоёрыг малын хулгайч гэж битгий хэлээч. Тэгээд ч би жирэмсэн. Окей, яа яа. Мандэр. За яг энэ талаар чинь би бодолцсон. Баярлалаа. Багшаа орж болох уу? Ор ор. Аа, багшаа. Манай ээж маань ирсэн та хоёртой уулзъя гэдэг нь оруулчих уу? Хүүш миний хүү оруулаач ээжээ. Ээжээ, ороод ир. Sipping on a little black dress, 5-inch heels and high impress. Turning up a little bit dress. Oh, on roads Үнэхээр сайн туслан. tonight we blew the world we records. За миний хүү гараад үдэнд хүлээж ижин багштай нь хоёр үг солиодох юм. За ээжээ. За юуны түрүүн танилцаад авсан дээр гэж бодож байна. Оо сайн байна уу? Инхри цэцэг. Сарна. Сарна гинэ. Оо сайн байна уу? Инхри цэцэг. Хоо. Хөө. 5-inch heels and high Ээ. Яна нууц биш бол би нэг зүйл асуучих өөрөөс чинь. Оо нааш ирдэ. Read my curves like poetry tonight. Хэрвээ танд нууц биш бол та энийг хаана хэлэгсэн хэлчихдэх хөө. Үгүй зүгээр юм чих. Юу? А ер нь ингэж чихээд ингэж хажаад байгаа юм л да миний ер нь тийм би бомб тавьчихсан юм аа. Яаж? А нөгөө тавын битанд ингэ цааш тааж байгаа тавтгаас харуулаад яалаа мэдгүй юу яриа ичваа би. 5-inch heels and high impress. Turning up a little Хүний хөх шатаах нууж. Болох уу? Гөө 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 тоглож байгаа зүгээр юу? Манайх чинь сайн хайдаг болсон шүү дээ. Дотоодоо хэлсэн. Аа, урд чинь их гоё харагдаж байна. За би гол яриандаа орё. Би та хоёрт баярлалаа гэж хэлэх гэж ирлээ. Урд өмнө миний хүүхэд намайг яаж зовоож байсан? Ар их хүч тамиг татаж. Гэтэл өнөөдөр хоёр ажид багшийн ачаар миний хүү сайн хүн болжээ. О багштай мөргөё. О настай мөргөё. dress. 5-inch heels Хүй, хэрэг төвөг гараа юу? Гүү гүү манай хүүхдэд амарсан би хоёр багштай уулзах ирсэн юм л да. Аа, гэхдээ та ямар сайхан харагдаж байна. Баярлалаа. Өнөөдөр таны ачаар төр улс маань төвшин сайхан байдаг үлээ. О, төрдөө мөргөё. Уучлаарай. Өөрөө чинь нэг хүсэлт байна л да. За, Би яг өөртөө ч адилхан юм охин дүүтэй юм л да. Тэгэд энд олон хонцсон болохоор дүүгээ санаад байна. Ихээс хоёулахна. Тийм болохоор нэг үнсчихөө. Sipping on a little black dress. яг хөөрхий. Dress. Turning up a little dress. Oh. Read my curves like poetry tonight. Уучлаарай би нэг өөр юу вэ? Яг өөр шиг чи ихчтэй юм л да. Ихчийгээ санаад нэг үнсчих. Е зайлуул. За тэгэхээр өнөөдөр та бид хоёр адилхан эцэг эхчүүд тийм үү? Тэгэлгүй яах вэ? Оо, өнөөдөр таны хүүхэд ч ихсэн их сайн хүн болов уу? Тэ манай охин дамрад хөөрчлөгдсөн л доо би их баяртай байна. Оо, гайхалтай. Тэгэхээр та ч ихсэн надтай адилхан хоёр багштай мөргөх хэрэгтэй. Cause you got me. Оо, энэ гайхах зүйл байхгүй маш амархан. Оо, багштай мөргөё. Оо, таны ээлж. Sipping on a little black dress. 5-inch heels and high impress. Turning up Хоёр багштай мөргөж байгаа. Ой, миний шүт сэтгэл хөдлөл надад дөрвөн мөрт орж ирлээ. Би хоёр мөртийг уншиж өгье. Багштай хүүхэд чугсан их өргөөний эзэн, багштай хүсэлт ойлгосон ирээдүйн замын эхлэл ирлээ. О, багштай мөргөё. О, намтай мөргөё. О, мэдээж бас төрдөө мөргөё. Өнөөдөр монголчууд баярлаа гэж хэлээ зүгээр явцдаг. Үгүй штэ, 5.10 цас өгөх хэрэгтэй. Тийм учраас минь нүчүүхэн сэтгэлээ ойлгож, тавхан төгрөгийг минь авч хайрлана уу? Ав ав. Баярлалаа. Баярлалаа. Багштай мөргөё. Ирсэн шувуу буцгийн адилаар ингэж би явъя та хоёр багш минь. О яна. Хүүе төрдөө мөргөё. Гоо сайхан мөргөё. Sipping on a little black dress. 5-inch heels and high